Би үлэн амьдсан цойлын хөнгөн болгохын тулд бүх өдрийн турш хичээдэг боловч орой болоход ус минь хуурай ширүүн болчихдог байсан. Тэгээд сайжруулсан пантин алкалоид цувралыг хэрэгж үзлээ. Түүнд агуулагддаг провитамин найрлага нь үсэнд ачаалт өгөхгүйгээр тэжээд өгч үсийг 100% бат бүх хөнгөн торгомсог болох нь одоо миний үс бүтэн өдрийн турш хөнгөн торгомсог болсон. Сайжруулсан пантин алкалоид 100% бат бүх хөнгөн